웃겨 Аа, ингээ хоёр дөрөв хийж байгаа шүү. Тэгээд Сүүлийнхаа биш хоёр нэгдээс дөрөв хийх. За зөвхөн жоохон ийш жоохон ийш байж. Би за одоо ингээд за байж эхлээд хайц. Тийм үү хойш. Одоо энэ хоёр гарч. Та урагшаа. Дөрөвдүгээр курсынхны зүгээс ингээ мэндчилгээ дэвшүүлж байна. Хүлээн авъя. Мэндчилгээ дэвшүүлэн бэлдсэн байгаа. Хүлээн авцгаана уу. Эй! 9 товчтой дээлээ эрхэлнийг гаргаж өмсөв. Нарны өнгөтэй дурдаг зөв эргүүлж бүслээ. Саран хэл бүтээн малгайгаар тэргүүн югаан ноёр. Сайхан жилийн өглөөг амар мэнд угтаа. Аагтай шаргалтайг нарны туяатай хамарч. Алтан төрийн сүлдтэй хоймрын бурхнаа дээжлээ. Ирэх жилийн тоймыг итгэлийн өнгөөр сүйж. Идээ шүлтнийхаа дэргэд эхэмсэг залрах аав ээжлээ. Тэнгэрийн өнгөтэй хадгаар ерөөл золгож өмсүүлээрээ тэргүүн сарын шинийн нэгэндээ энх мэнд золгоорой. Сарын шинийн нэгэн. За, энэхүү үйлчлүүлэг дараагийн гарах мэндчилгээ бол хүмүүсийн ухааны эх сургууль. Олон улсын харилцаа 3 дугаар түвшин оюутнуудын мэндчилгээг хүлээн авцгаая. Алба ташаанд амар сууж. Ингээд та бүхний 3 дугаар түвшний оюутнууд байна. За, энэ ямар нэг хаан дээр шууд үргэлжлүүлээд бодлогоосоо гараад жил болж байгаа, оюутан болоод жил болж байгаа амьдралыг одоохон үзэж эхэлж байгаа алдраа жоохон хоёр дугаар курсын горьж байгаа. Сайн байцгаана уу? Сайхан шинэ гэж бодож байна. Одоо бүгдээ бас сайхан шинэ. За тэгээ одоо beatbox хийх шүн. Өнөөдөр хүрэлцэн ирсэн хүмүүстээ хандаж хэлэхэд маш их баярлалаа. Сайхан шинэ за баярлалаа. Ингээд та бүгдээ хоёр дугаар түвшинд байна. За сайн байцгаана уу, хүрэлцэн ирсэн та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За ингээд бид нар бол та бүхний дунд цааш дээр ботгонууд байгаа. За ботгон байна. Тэгээд яалчгүй энэ жил шинэдээ тэнэх бэлдэж ирсэн юмгүй хүндлэлгүй байсан бол хүлээн чи. За ингээд ботгонуудаа төлөөлөөд энэ жил ботго байснаас хойш үйл хадгалах хэмээн хурдан морины ерөөл магтаалыг та бүхэндээ сонордуулъя. За манайхаан ерөөл магтаалын хойноос хураалт хий. Хаврын эхэн сарын шинийн 8-ны энэ бэлэн сайн өдөр энэхүү өргөн цугласан та бүхэндээ баярласнаа илэрхийлээд ингээд хурдан морины ерөөл магтаалыг тонолиулъя. Зээ, заан дөрвөн соёгоо ярилцуулаад, зааман зургаан зүгээ гүдэлцүүлээд, дунгийн онгоцон хамраа сардалцуулаад, дуран харнуудад харамлцуулаад, могой нарийг илээ шоволцуулаад, молор цагаан шүдээ яралцуулаад, хавцал болсон ам хангалзуулаад, гаргаа болсон чихээ шаталцуулаад, сайхан зүйлээ цацуулаад, бум сайхан зүйлээ цацруулаад, түмэн актны түрүүнд хөдөлгүй гүгээд ирдэг, буман актны түрүүнд мэтрэлгүй гүгээд ирдэг, ширтээ газар гэж шидэлгүй гүгээд ирдэг, адуун сүргийн манлай болсон, аавын хүүгийн унаа болсон, эзэн хүнээ баярлуулсан, энгийн хүний сонирхсон, эрдэмтэн сайн бүлэг мөнөөсөө бөөн. За ингээд та бүхний маань хурдан морины магтаал шүүж төлөвлөсөн нэгдүгээр түвшнийхэн байлаа. За ингээд хамгийн эхний албан ёсны төлбөр төрүүлэлт болох багийн тийм маань одоо мэндчилгээ энэхүү явж дууслаа. Явуулсан мэндчилгээ маань эрхэм багш нарт маань хүндэт шүүгч нарт маань хамгийн хүндтэй зочин та бүхэнд маань таалагдсан гэж найдаж байна. За ингээд бид бүхэн дараагийн үйл ажиллагаа ороход бэлэн болсон байна. Энэ үйл ажиллагаа маань багуудын танин мэдэхүйн асуулт гэдэг зүйл байгаа. За манайхаан сайн анхаараарай. Энэ дээр манайхаан ялцчлан баримтлах гурван дүрмтэй байгаа. Эхний дүрэм маань баг болгоноос асуултанд орох 5 хүн хэрэгтэй. Хоёрдугаар дүрэм. Мэдээж хэрэг бэлдэж ирсэн асуулт маань өөрөө их сурвалж олон байгаа. Тийм учраас их сурвалж маань өөрөө зөрүүтэй байдаг. За тэгвэл бидний асуултыг бэлтгэхдээ хамгийн сүүлийн үеийн мэдээлэл, хамгийн сүүлд авсан хамгийн зөв хариулт гэж үзсэн байгаа. Тэр магадгүй та бүхний мэддэг зарим нэгэн хариулт арай өөр байх юм бол цаасан дээр хариултаар явна гэдгийг сайн тунгааж өгөөрэй. Хэдүүлээ чинь баярлах гэж ирсэн. Хэл ам битгий гаргаж өгөөрэй. Гуравдугаар дүрэм нь асуултаа алдаад амиа авсан бол бус дээрээ онцлог үнэнчээр суугаад өгөөрэй. За. Тэгээд дараагийн за багийн танин мэдэхүйн асуулт юм байна. 1 1 1. За ингээд баг болгоноос 5 хүн наашаа гараад ирээрэй. Эхний асуулт. Сайн сонсоорой. Би амар зүйл хэлнэ шүү. За энэ бол аягүй амархан асуулт. Хэн түрүүнд хариулсан? Сагалбар гэж юу хэлэх вэ? Энэ дөрвсөн. Цаг бичиг зөв байна юу? Ингээд гуравдугаар түвшний үед хамгийн эхний нэг оноо авлаа. За хоёрдугаар асуулт. Айл за манайхаан асуултаа дуусчаад гараа өгнө шүү дээ. Айлд орсон хүн яаж суухыг цээрлэдэг вэ? Арай буруу. За гэхдээ гурван сон. Зүгээр авах юм байна. Баяр. За харж байгаа бол эндээс энэ залуу бол бараг ганцаараа чирч байгаа. Яасан ч хурдан гартай юм. За дараагийн асуулт. За асуулт байна даа. Цагаан сарын 5-ын 1 1 цагаан сарын 5-ын идээг таван суурьтайгаар засах нь юу гэлдэгдэг вэ? Тэнд. 60 зовлон 60 зовлон гэж зүүжиж. Арай буруу байна. Энэ дүрсэн. Сайн биш. За, хариулт. Аа. Ингэж тойрж байгаа таван юм уу дээш. Эгнээгээр биш. Тэр нь болохоор нэг үр хүүхдүүдээ 3 2-аар үзсэн бол дээшээгээ 5 илүү өгдөг. Буруу байна, уучлаарай. Өөр байхгүй. За, би асуултыг дахиад нэг хэлье. Цагаан сарын 5-ын эдийг таван суурьтайгаар дайсан намайг уучлаарай. Хүнийг таван бие махбодыг төлөөлдөг. Супер! Одоогийн байдлаар онооны харьцаа 3 дугаар түвшнийхэн 2 оноотой. 2 дугаар түвшнийхэн 1 оноотой явж байна. Манай дөрвийнхэн алнаа тийм. За, дөрөвдүгээр асуулт. За, бид бол асуултаа маш тодорхой бөгөөд чанга болж байна. 80-аас 100 наслсан хүн тавгийн идээгээ хэдэн үе засдаг вэ? Хэд гэнэ? 9 буруу байна. 7. За, хариулт нь бол 5-аас 7 үе гэсэн байна. Тэгэхээр түүгээр тооцлоо. За, тав дахь асуулт. За, манай асуулт бас хааж байсан. Оноо авах зөндөө боломж байна. За, тав дахь асуулт. 12 жилийг, за, 12 жилийг аль үед зохиосон бэ? Аль үед зохиосон бэ? Одоо их Монгол бүрэн хүннүү бүрийн юу ч байдгийг те. За, Манжин үед буруу байна. Хүндүү гүрэн баяр. Иймүү 12 жил гэдэг ойлголтыг хүннү үед анх зохиосон байдаг юм байна. За, 6 дугаар асуулт. За, энэ жил хэцүү асуулт байна даа. Хатуу жил хэмээн тооцогддог жилүүдийг нэрлэ. Асуултаа дуусны ард гэсэн дүр маш уучлаарай. За. Тэ. Нийтдээ 5 жил байна. Бар. За, зөв. Морь. Бич. Могой. Аль нь гэдгийг хэлэхгүй. 3 зөв, 2 нь буруу. Тэгэхээр буруу гэсэн үг. За, тэрнээс. Тийм хатуу жил нь дандаа сондгой жилүүдийг хэлдэг юм. За, нэрлэе шүү. За, тавуулан гэнэ. Бар жил, тэгээд луу жил, бар буулай. За, за, эхнээс нь дахиад дурдъя. Бар эхнийх нь. Бар луу. Луу. За. Тэгээд хонь. За. Биш, морь. За, морь гурав дахь. Тэгээд нохой. Дөрөв нэг буруу. Хатуу жил гэж нэрлэгдэх 5 жил байгаа. За. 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 Дөрвөн зөв, нэг буруу. За, эндээс. Бар, луу, морь. Бүгдээрээ буруу. За. Яаж бүгдээр буруу? Бодлоо одоо юу ч бүгдээрээ буруу болоод байгаа юм. Бар, луу, бич, тэгээд бич. За, энэ асуултыг албаар шийдлээ. Тэр нэгэнд энэ асуултын хариулт бол сүүлд 14 дугаар Далай ламын гаргаж хэлснээр зөв зөвийг нь зааснаар бар, луу, морь, нохой, гахай гэсэн таван жил байдаг юм байна. За, шууд үргэлжлүүлээд 7 дугаар асуулт. Могой жил. Могой жил одоо гарч байгаа шүү дээ, тийм ээ. Могой жил юуг бэлддэг вэ? Тийм, оюун ухаан, эрдэм мэдлэг, тэгээд бас эмэгтэй хүний гоо сайхныг. Биш байна. За, эндээс арай бий болчихлоо. Түрүүлээд. А? Энэ төрөл биш ээ. Эндээс өгсөн. Арвичин биш ээ. Урд удаа биш ээ. Урд удаа ч арай өөр. Залуунаас биш ээ. За, дөхүүлж өгье. Хинт. 6 дахь мэдрэхүй. Зүүн совин түрүүн жилдээ баяр хүргэе. За, онооны харьцааг тааралдахад онооны харьцаа 3 2 1 2. За. За, энэхүү 8 дугаар асуултанд ярьж байна. Энэхүү бид бүхний асуулт 20 хүртэл явж байгаа боловч тэмцээний хэдүүлээ 15 дугаар асуулт хүртлээ явцгаа. Хэрвээ оноо тэнцэх юм бол сүүлийн 5 асуултыг запас хийчих тийм ээ. За, дараагийн асуулт. Дайлангийн хэмжээсийг юу гэж гурав ангилдаг вэ? Дайлангийн хэмжээсийг юу гэж гурав ангилдаг вэ? Худлаа шүү дээ. Худлаа. Зөв байна. Дайхины хэмжээг бага, дунд, их гарын гэж гурван ангилдаг байна. Есдүгээр асуулт. Яаж хийсэн дайлан хамгийн үнэ цэнтэй тооцогддог вэ? Асуулт дууссаны дараа болсон шүү дээ. Асуулт дууссан шүү дээ манай. Би ингэж зүү ороож ойсон. Биш байна. За шууд хоёр дахь нь. Үлзий хийдэг. Биш ээ. Хатан биш ээ. Байна. Яаж хийсэн дайлан хамгийн үнэ цэнтэй тооцдог вэ? Яг үе байгаа. Сая зөв оруулсан гэсэн шүү дээ. Энэ маань 50% зөв. Гэхдээ энэний өмнө дахиад нэг юм байх хэрэгтэй. Байж би мэдэх биш ээ, зөв хэлж үзье. Зүү ороод болон загсан нуруу хоёр хол. Биш ээ. Зөв оруулах бол зөв. Гэхдээ өмнө нэг юм байх. Торгон утсаар төгч арай биш. Давхар утсаар биш, алт утсаар биш. Зүү ороод загсан нуруу явна. За 5 секунд за. Дөрөв ч биш ээ. Наад чинь бэлэг биш. Дөрөв, гурав, хоёр, нэг. За энэ асуултын маань хариултыг ингэж аймар хэлж байгаа шалтгаан нь энээсээ хамаараад өөр болдог юм байна шүү. Сайн ойлгоорой. Хариулт нь юу гэхээр заавал цэвэр торгон дээр зүү оруулах ёстой байдаг юм байна. Цэвэр торгон дээр. За дараагийн асуулт. Дайлан дээр дайлан заяа. Дайлан дээр голцуу 1 1 1 1 1 1. Дайлан дээр голцуу ямар хээг уралдаг вэ? Эндээс өгсөн. Өлзийн хээ баяр хүргэе. За 11 дахь асуулт. Малын ямар эрхтнээр нь насыг нь мэддэг вэ? Ямар хурдан хийдэг санах чинь. Шүлүү баяр хүргэе. За. За манайхаан энэ маань дөнгөж эхний тэмцээн гэж санаарай. За 12 дахь асуулт. Ойртолж болно шүү дээ. Гараж жоохон хурдан болох дээс мэс тайл гэлгээ. За дараагийн асуулт. Хөөрөгний толгой хийдэг есөн эрдний үнэт чулуунаа би асуултаа дуусаагүй шүү дээ. 50 50 50. Хөөрөгний толгойг одоо хийдэг есөн эрдэнэ чулуу байдаг шүү дээ. Тэрнээс гурвыг нэрлэ. Тэнд арай дурлцлаа. Нэг секундээр. Тэнд арай дурлцсан. Баяр хүргэе. За ингээд 13 дахь асуулт. Энэ бол ихэс амархан асуулт юм. За гараа бэлтээрэй. Их амархан асуулт шүү. Цас хандралаа гэж юу хэлэх вэ? Зөв бай баяр хүргэе. Зөв бай баяр хүргэе. 14 дахь асуулт. За энийг бас их амархан асуулт юм даа. Монгол гэр. Монгол гэрний тоомноос уядаг оосрыг юу гэдэг вэ? Ямар хурдан вэ? Чагсар баяр хүргэе. Дараа ямар хурдан вэ? За дараагийн асуулт хамгийн сүүлийн асуулт. Тэр асуултан дээр багуудын онооны харьцаа хоёр хоорондоо зэш таарах юм бол сонгоно гэж ойлгоорой. За. Манай оноог мэдж байгаа юм. Онооны харьцаа одоогийн байдлаар аа за баярлалаа. Хамгийн сүүлийн асуулт. Хамгийн урт шөнө хэзээ болдог вэ? Асуулт дууссаны дараа болсон байгаа шүү. Буруу. Хоёр дахь юм байсан. 12 сарын 22-нд баяр хүргэе. Яг дууссан байна гэж хэдүүлээ нэг би тэмцээн энэ бүрээ дуусч байгаа ба та бүхэндээ нэр хүнд олгоё. Баярлалаа. Ямар ухаантай юм бэ? Баярлалаа. Дараагийн тэмцээн эхлэхэд бэлэн болсон байна. Энэ маань ямар тэмцээн бэ гэхээр өнөөдөр бид нар цагаан сар тэмдэглэх гэж ирсэн. Тийм учраас Монгол наадгаа шагай. Энэ дээрээс баг болгон дээр хурдан гартай хурдан нүдтэй гэсэн хоёр хоёр хүн гараад ирээрэй. Шагай шүүрэх тэмцээн явна. Багш нар гараад надад ашгүй уу? Би хоёр багш нартай. За ингээд албан ёсоор дүрмийг дахин нэг тайлбарлая. Шагай шүүрэх гэдэг наадам маань өөрөө. За энэ гинж энийг дээшээгээ шидэ. Дээшээгээ шидэх сураа шагаа аваад буцаад барих ёстой. Энэ дээрээс хүмүүс дүрэм юу орж ирэх вэ гэхээр шүүрэх явцад гарнаас чинь шагаа унасан бол гарт байгаа шагааг тооцохгүй. Одоо чинь би гурван шагааш хүрэх гэж оролдож байгаад нэгийг нь унагаах юм бол үлдсэн хоёроо ч гэсэн буцаагаад тавина. Эхнийх нь энэ. Хоёр дахь нь гар сэлгэж болохгүй. Явцдаа тийм ээ. Гар сэлгэж болохгүй, илүү шагаа унах юм бол бас болохгүй гэсэн үг. За, өндөрлөж шийдвэрлээ. За, би чигээр таслаад авна. Дараа нь Ай! Тэгэхээр таслана гэж. Гинт эвгүй дээр. Эй, за ингээд. За, ингээд бүгдээ зэрэг дөрвөн удаагийн алдаа. Эхний шийдвэр амжилттай болсон байна. За, эхлээд туршилтын Нааш яг болцоо. За, оюутнууд дээр ийм арга байна. Нэлээд хэдэн залуу таслаа таслаа. Ээ, худлаа. Эхний шүрэл амжилттай болсон байна. За, шууд дөрөвдүгээр курсын эхний оюутнаас эхэлье. Ойрхон биш үү? За, одоо энэ дээр бол мэдээж хэрэг шагааш хүрч байгаас гадна дэмжиж байгаа найзуудын дэмжлэг онц. Дөрөвдүгээр курсын дэмжлэг муу байна даа. За, нийт дөрвөн шагаа тасалж авсан. Ээ, нэгийг нь алдсан, харамсалтай байна. За, шууд үргэлжлүүлье. За, эхний шүрэл. Ээ! Хамгийн эхний амжилттай ширүүг дөрөвдүгээр курсээс авсан байна. Таван гал авсан байна. Тэгээ гуравдугаар курс. Тэмцээний эцэст багийн эм хэсгийн оноо гэж бас тусдаа орж байгаа шүү. Сайн бодоорой. Багийн сайн дэмжих бол нэг оноо, хоёр оноо нэмэгдэнэ шүү. За, эхнийх. Нэг залуу тасалж авсан. Ээ, гэж авлаа, харамсалтай байна. За. Ганцхан. За. Тас за нэг удаа уучлаач. За, нэг удаа болохгүй шүү. За. Ээ, за, хоёр залуу тасалж авсан. Шүү. Ээ, нэг нь алдсан, харамсалтай байна. За, хоёрдугаар түвшний. За, одоо ажиглаж байгаа бол чунал чулан бол багаар тасалж байгаа хэрэгтэй. Чанга хоёрын шүүсэн байхад болно шүү. За. Хоёрдугаар курсын жоохон дэмжлэг муутай юу? Гурван залуу тасалж авсан байна. Аа, энийг нь алдсан байна, харамсалтай байна. Аа, хорвон гурван юм уучтай. Ойрхон байсан. Уг нэг дөрөв хийж авсан. За, гинжи хайгаад байсан уу? Яа шит. Оо, энэ ч одоо нүнжигтэй. 6 алаа авсан ич. Одоо бид хамгийн залуу шүрсэн болтой. За, одоо 2-2 яваад дууссан байх шүү. 2-2. Дөрөв. Аа, ойрхон байлаа. Нэг ихэнд нь одоо 1-2 1-2 яваа байна. Тэрээс унтраад байна. 5. Аа. Арай жоохон тундлаа. За. Та бидний хамгийн том газар болж энэ шүү дээ. Нэг залуу. Ээ, нэг залуу шүрсэн байна. За, тэгээд болон. Болоомтой байгаарай гэж өрөөгөө дараа 2 3 бол дахин хугаа. Ай. Үу, ямар олон болоод орчлоо. Үу, харамсалтай хүн байлаа. За, дөрөвдүгээр түвшин. За, одоогийн байдлаар дөрөвдүгээр курсний дунд Ганзүш гэдэг хүн бол хамгийн том гартайгаар алдартай. Тэргээр харамсалтай харамсалтай байна. За, тухтайхан сууж байгаа. Нэлээд яваа. Ой! Дөрөв дөрөв нэг болж. За, би бүгдэн дээр нэг гэж байгаа шүү. Дөрөв одоо. Ээ! За. За, одоо онооны байдлаа их л ойролцоог байдлаар ёстой. Энэ бол англи хэлтэй хүүхэд шүү дээ. Аа, за энэ чинь баг 2 4 6 5 юм байна шүү дээ. 8 алдаргаа дууссан одоо баг байгаа. Ай, харамсалтай. Шун дэд шун болно гэсэн шүү. За. Хоёр. Тэгэхээр тэнд сууж байгаа эрхэм хүнтэй шүүгч нар маань аль курс нь илүү дэмжиж байна гэдгийг хараад л байна шүү. Дэмжлэг сайтай байна. Ай! 6. Аа, энэ хоёр ширүүн байх чинь. Ай. Хоёр. За, нэг. За, нэгийг бодчих. За, үүний нэг одоо шүүсэн байна. Хоёрын дэмжиж жоохон сул байгаа хамт аюул хараад. Гурав. Ай, нэг нь 50 тавьж байна. Гурвын талаад нэг нь 50 тавьж байна. За. Ай, 6 доо. Ингээд за энийг тоолоод 5-ыг тоолъё доо. 5 доо. Аа, харамсалтай. Уг нь ойрхон байлаа да. Их л ойрхон байлаа. За, малгайгаа тарьж байгаа. За, одоо л би чамд тэрийг дэмжиж байгаа шүү. Дэмжиж болж байгаа. Өндөр шидэд зөв тосч байгаа. Аа, за энүүгээр тооцъё доо. Хоёр. Эсгийнээсээ гарснаар нь хоёроор тооцсон. Хоёр одоо. Айргүй. Ай, цохоо байх юм аа. За, зүгээр зүгээр. Шагаагаас шүүж байгаа юм уу шүү дээ. За. Одоогийн байдлаар хамгийн анх 6 шараа шүүсэн. Энийг гинт биш тохол нэртэй байх шүү. За, хэсэг. Эсхий биш олон гэдэг юм байна. За, хоёр. Хоёр. Ингээд хамгийн сүүлийн тойрог эхлэхэд бэлэн болсон байна. За, багш хамгийн сүүлийн шүүх. Нэг. Нэг одоо шүүсэн байна баярлалаа. За, хамгийн сүүлийн шүүх. Ай. За, тавыг тасалсан. Аа, энийг тавиад авчихсан. Уг нь их ойрхон байлаа. Их л чанга тасалсан ба. За, бүгдийг нь хамгаалсан үрээтэйгээр. Дөрөвдүгээр курс маань нийтдээ 32 адуу шүүрсэн байна. Гуравдугаар курсийнхэн маань нэрнийхээ дагуу 3 санаа шүүрсэн байна. Магадгүй автобусаар 3-ыг шүүрч идэв тий. Тийм. Илүү хүсээгүй тий. За, хоёрдугаар курс 5 адуу шүүрсэн. За. Дараа нь аймар байна. Нийтдээ 17 шараа шүүрсэн байна. За, дараагийн тэмцээн дууссан байна ингээд 32 шараа 32 шараар талархан амжилт ялгуулсан дөрөвдүгээр курсныхаа урьж байна, баяр хүргэе. Шагнал. За, манай 1 2 3 5 дугаар баг маань жоохон дутлаа ширээнд орж байна. За, дахиад уучлаарай. Шагналыг дараа нь өгөх юм байна, уучлаарай. Үгүй яах вэ, хүн чинь бол тэгээд ландрын шүү дээ, тийм ээ. За, энэ танин дотор нэгдүгээр курсын залуучууд байна уу? Нэгдүгээр курсын залуу. За. За, хэрхэн яаж тоглох тайлбар нь дараа одоо бүхний өмнө тэ царайлаг залуу түвшин зүүр явах юм байна. Хэрвээ та буруу гарах юм бол түр түшиг маань урдаас нь харахад хангар сайхан царайтай, хойноос уул шиг нуруутай сайхан би. Утсаа янзаж байгаа. Утсаа янзаж байгаа. Утас нь хүндэмсэн байна. Хангарч байна шүү дээ. Ахин нэг анхаарах хүмүүсээ, буруу цохих юм бол гар маш хүнд гэмтэх аюултай шүү. Тэгэхээр гараа сайн цавчиж удаан халаадаг шүү. Гараа бас сайн шүү. Тэр арга хэмжээнээс гараа ууж чадвал муугаа шүү дээ, тий? Багшаа, эхний гараа. Шүтэн биш биш яасан ч олонтой юм. Одоо ингэ таны оноо чинь нэгдүгээр түвшинхэн дээр нэмэгдэнэ шүү дээ. Ингээд салхийг хагаж эл хамаан гайхуулахаар тод уушраад ирсэн байна. Ойроор бичих юм. Техникийг сайн ажилласан. Олон жил сэрэлбэж явсан юм. Ой, аюулсаа толгоогоо. 20 насндаа октоодын сүмийг зохиож явсан. За, эхнийх бүсгүйсэн. За, сүүлийн оролдлого. Аа, яг сүүлийн. За, ингээд эйгүү ёсоор бол нийтдээ 2-оос 3 тойрог явах юм байгаа шүү манайхаан. 3 тойрог явна. Тэгээ багш маань түр суудалдаа сууж байгаарай. Дараагийн зориг дээр. За, ингээд та бүхнийг нь одоо ингээд тэмцээнийхээ танилцуулгыг одоо хийх юм бол энэ бол одоо Дорноговь аймгийн Замуу сумын одоо хээр талдаа бичиж явж байгаа таг таш усан бүхийн яс байна. Энэ бол одоо Бутгай аймгийн Сайхан сумаас ирсэн энэ эзэн рүүгээ дайрч байгаа тас уулсын. За, ийм нэг яс байна. Хүсгэнд аймгийн Галт сумаас ирсэн насан хөгжлөөр явсан яс байна. Ингээд хамгийн сүүлийнх нь Өвөр Монголын өөртөө засах ордноос ирсэн Хэлийн чандаас ирсэн яс маань хамгийн сүүлийнх нь байна. Ингээд цуглуулгаад та бүхэнд ярих юм бол бидэнд цүнх дүүрэн яс байна. Эднийг бүгдийг нь манай дөрөвдүгээр курсийнхэн бүгдээрээ сууж идэж дуусгасан. Ясыг ганц үйлчилсэн. Ходоодоо дүүрчихсэн. Зарим нэг нь таргалсан. Тийм учраас бидний тэр ходоодыг үнэлээд за хуг ухсгаад явж байна, тийм ээ. Энэ бол одоо сайн харах юм бол одоо энэ одоо энэ баханд яваа 5 он жоо одоо тийм. За. За, дараагийн тамирчин бол бэлэн болсон байна. За, Булган аймгийн Сайхан сумын На ясч штэ. На ясын чи яриад штэ. Тийм. Булган аймгийн Сайхан сумын ясч хүрээд авсан. Бүх рүү унаж болох уу гэнэ. Чаддаг бол болчих. Биесээ халаагаад. Ай, худлаа болсон. Эхлийг нь тааруулаад зогсож. А, хоёр дахь худлаа болсон. Нутгийн час дараа дараагийн хоёр дээр ч. Энэ хоёр авчихсан байгаа нэр. Ясаа аваасаа аваасаа. Дуслаа болоо. Тийм, орой гэртээ орох. Нэрээ хугард юм байна гэнэ. За. Аваа аваа аваа. За, хоёр дахь түвшний оюутан. Хоёр дахь түвшний оюутан маань гараад ирээрэй. За. Бэлтгэл явсан. Аа, эхний худлаа. Хоёр дахь худлаа. Гурав дахь. Ойрхон байлаа та, баг цуварлаа та. За, за, баярлалаа ширэн дөрөв. Баярлалаа, баярлалаа. Аа, эхний худлаа. Гэхдээ зүгээр. Тэр ясны атгалт, хөлний тавилт, гарны савлт. Хоёр дахь оролдлого. Ингээд Ой, миний баатар ясаа. Аа, яа. Ингээд энэ тэгэнд хуримсар үлдсэн бараг л хамгийн хөгжим дөрөвдүгээр курсын. За. Манайхан бол энэ тэмцээнд их итгэлтэй байна. Нэг дөрөвдүгээр курсын 5 оноо багтаа авчирсан байна. Нэг хэсэгт одоо дөрөвдүгээр курсынхан маань өмнөх багуудаа гүйцэх үгүй юу гэдэг маань энэ хүний гарт явж байгаа гэсэн үг. мэдээ 10 оноотой 3 дугаар курсийнхэн маань 8 оноотой 2 дугаар курсийнхэн маань 5 оноотой 1 дугаар курсийнхэн маань 2 оноотой эхний тойргийг дуусгасан байна. За, ингээд дараагийн тойргийг эхлүүлэх хэмээн багш нар орж байна. Дараагийн тойрог. Энэ удаа шал өөр байна. За. Эхнийх. Ай, хоёр дахь. Аа, за, гурав дахь. Ай, за. Нутгийнхаа ясыг золгож аваад. Ой, тийм байхгүй шүү, тийм байхгүй шүү. Цогцох бол дараагийн лекц бичихгүй байж болох уу гэнэ. Гараа хугалж лекц бичихгүй байж болох уу гэнэ. Болно гэнэ. Албаар хугалахгүй шүү. Нэх. Ай. Жоохон дээрээс дээр. Хоёр дахь. Жоохон дээрээс. Тат, дахиад тат, тат биш, доороос тат. Аа, гараа жоохон дээрээс. Дахиад дээшлээ. Дахиад. За, наа. Аа. Зүгээр гүйз. Гарч ирэхээс өмнө асуултаа. Ай. За, гурав дахь. Үгүй, гараа биш чамайг яаж на ясаа хугалаа та. За, сүүлийн оролдлого. Ай, харамсалтай. Тэгээд бичих хэрэг болчихлоо. За, тэгээд хоёр нэг хоёр дугаар түвшний оюутан байна. Эхний оролдлого. Ингээд үргэлжлүүлэн одоо түвшнийхэн багадаа эхний ээлжинд 5 оноо авсан байна. За, дараагийн. За, багахан зэргийн тайлбар явуулаад сэр цогц маань ерөнхийдөө гарандаа уруулж байгаа бэр гэхээс илүү сэр барьж байгаа гар, согж байгаа гар хоёрын зэрэг үзхийг нь зэрэг тааруулах ёстой байдаг юм байна шүү. Үзхийг нь зэрэг тааруулах ёстой. Бэр гэхээс илүү ухаан. За. Улаанбаатар хотын хан захаас ирсэн. За, эхний тамирчин гарч ирсэн гэхэд багтаа одоогийн байдлаар 5 оноо гарч ирсэн байна. Одоогийн байдлаар хамгийн анхны 5 оноо гарсан байна. Я, эхний оролдлого, ай, хоёр дахь оролдлого. Гараа сайн савлаад өгвөл дэнтэй. Сайн савлаад өгвөл. Я, гурав дахь оролдлого. Ай, харамсалтай байна. Багш нар баярлалаа. За, үргэлжлүүлэн гурав дахь түвшний оюутнуудыг урьж байна. Ой. Өнцгөө арай л буруу орчихоо да. За, хоёр дахь оролдлого. Ай. За, яг ихэнхдээ маргааш үнэ гэх юм да. За, сүүлийн оролдлого. Одоо болохгүй шүү. Ай. Я. За, тэр бомб дахиад нэг тамирчин байгаа. За, эхний оролдлого. 5. Яг үргэлжлүүлэн хамгийн сүүлийн дөрөвдүгээр курсынхныг урьж байна. Яг хамгийн эхний оролдлого. Манай хүн ерөнхийдөө биш ээ. Ингээд бүхэн яаж ирэх юм бол манай гал түвшний тамирчин маань ганцхан онцлогтой гараа ороохгүйгээр цогцдог байгаа. Ямар нэгэн ороохгүйгээр цогцдог байгаа. Би тэр ганц шатаар гараа халтар болохгүй гэж. Я, хоёр дахь оролдлого. Таны тооцохгүй шүү дээ. Ай, я сүүлийн оролдлого. Ай, харамсалтай байна. За, энэ тэмцээн маань өндөрлөж дууссан байна. Хүсэж байна. Баярлалаа. Ингээд цогт тайж. Киноны хэсгээс. Үгүй. Та айх уу? Их сайхан архи байгаа шүү. Үгүй. Уухгүй. Яагаад уухгүй гэж? Чиний амнаас уумаар байна. Тийм ээ. Чиний амнаас уумаар байна. Би мэдэхгүй, би Мэдэхгүй юу? Би мэдэхгүй. Чи мэдэхгүй юу? Би мэдэхгүй. Бай! Би гомдлоо. За, ингээд та бүхний маань хүмүүсийн ухааны сургууль олон улсын харилцаа нэгдүгээр түвшний оюутнууд гарын тамхи киноны хэсгээс. За, гурав, хоёр, нэг, явцгаа. Өөрийн чинь өвцөг намайг бас харж байж. Өөрийн өвчин чинь зарах нь надад өөрийн мэдэх сайхан санагдах юм. Энэ мөнгөөр чи өөртөө өвцөг хий. Би өвцөг баяр надаас. Аа, өвцөг баяр чинь жижигхэн мөнгө юм байлаа шүү дээ. Чи байлаа чи. Та бүхний маань гуравдугаар курсийнхэн Бурхан мартсан Заяа киноны хэсгээс. Яа, чимээгүй хэсэг. Манай мужид сайхан хүүхэн. Хамгийн туршлагатай. Духан дээр хамгийн их үрчлээтэй. Дөрөвдүгээр курсынхаа бэлэн болсон байна ингээд. Зэрэг нэмэхийн өмнө киноны хэсгээс. Ноён үнэлэгч. Хүмүүнтэй цагаан сарын өдөр сайхан болж байх ч дээ. Та хатанцоо бид хоёр хатчихсан. Арай яй болох вэ? Хүн тоо. Аль удаа нэг аюу. Хахаж байна уу мөн хоч. Та юу хоосон болгон хоол ерөөсөө гарахгүй юм шүү дээ. Битгий хуц чи. Сүнчэнээс очоод юм аваад ир. Миний өмнө тал нь хаавай. Тал нь уу? Энэ юм шүү. Биш ээ, нөгөө тал нь хаавай. Аа, бүр нөгөө тал нь уу? Энэ биш үү? Биш ээ, бүр нөгөө тал нь хаавай. Тэгвэл энэ юм шүү. Зальцаа. Энэ улгаа чи 100 жанж. За. Ялгарч энэ юм Ингээд үнэхээр гямбтай ноён, үнэхээр гүнхайгүй албан дүрийг маш сайн гүйцэтгэлээ. Баярлалаа. Гадна бүхний шүүгч хүмүүс ерөнхийдөө 50% та бүхний аль нь ялагч вэ гэдгийг тодруулсан байх нь байна. 50% та бүхний алдарчтай тодруулнаа гэсэн үг байна. За. Хамгийн эхэнд салхийг харгаж гарсан. Хоёрдугаар курсынхаа төгссөн шүүгчдийн үнэлгээ. Ямар шүүгч бас сонссон байна. За. За, тэгвэл хоёрт гарсан. Гуравдугаар курсынхаа төгссөн үнэлгээ. За, сонссон байх гэж найдаж байна. За, ингээд гуравт гарсан. Нэгдүгээр курсын шүүгчдийн үнэлгээ. За. За ингээд сүүл босгож гарсан Кулбаатад төгсөж суусан. За баярлалаа ингээд хамгийн сүүлийн тэмцээн эхлэхэд бэлэн болсон байна. Ямар нэгэн халуун дээр. За манай Юнтэн Намсалбаа хоёр маань намайг сайн сонсож байгаарай. Үүнээс үргэлжлүүлээд би дахин нэг удаа утсан дээрээс 7 минут 30 секундын хугацаа авна. 1 1 1. 7 минут 30 секундын хугацаа та бүхэн яах вэ гэхээр өөр өөрсдийн авьяасанд тохирсон, хүнд тохирсон үзүүлбэрийг бэлтгэх ёстой байна. Авьяасаа үзүүлнэ гэсэн үг. Нэгт авьяасаа үзүүлчихэд хоёрт одоо ингээд цагаан сарын мэдээлэлээр зориулаад өмссөн байгаа дээр хувцсаа тайлбарлах юм байна юм шиг. Хэн хийж өгсөн бэ? Ямар учиртай вэ? Юундаг Намсалбаа хоёр маань гарахад бэлэн болсон байна. Халуун аль тусдаа хүлээн авцгаая. Баярлалаа! Баярлалаа, баярлалаа, баярлалаа. Ингээд ташааны уран уран яруу хөдөлгөөнөөр дөрөвдүгээр курсын маань Юндэн Намсалбаа хоёр байлаа. Тэгээ шууд үргэлжлүүлээд ямар учиртай дээр гэдэг шүү дээ, тийм ээ. За, нэр хэн бэ, аль курс вэ, одоо энэ дээр ярья. За манай Чинч том дөрөвдүгээр курсын оюутан байна. Тэгээд энэ дээр болохоор Louis 2024 оны Fall Winter. Одоо манай найзын хаус бүссэн. Тэгээд өөрч бүс нь бол ойртын хамт ирсэн. Хорооныг бас тийм найзын хаус. Туугаад бараг 10 жил болж байна. Тэгэхээр ах өсөж ирсэн. Сайн байцгаана уу. Дөрөвдүгээр курс оюутан Хинүүн гавай. За миний дээл болохоор Gucci гэхдээ ганц ширхэг байсан. Нэг ширхэг. Тэгээ миний гутал Бэшка нэг ширхэг. Ингээд энийгээсээ ингээ нааш ингээ өгсөндөө ерөөсөө жоохон хангалттай. За ингээд хэрвээ зөв ойлгосон бол аавынхаа найзаас хамангийг нь хусаад өвлийн загвар гэж ганцхан ширхэг дээл аваад гангараа танд зогсож байгаа юм байна. Louis Vuitton. Louis Vuitton. Өөрөлд мэдээж хороо дэлхий дээр ганцхан байдаг дээлийг биен дээр нь зогсоход сайхан миний дээр царайгаан чимээд та бүхний өмнө гэрэлтэн зогсож байгаа юм. Нансалмаа маань байна. Баярлалаа. Тэгээ сонссон. За. За курсын 3 дугаар курсын маань Юндэн Нансалмаа хоёр бэлэн болсон байгаа. Аим шаа. Хоёр дахь гараад тийч батаг гарч. Та нар одоо зураг мураг яваас надад хийж над зураг авсан юм. Чи яаж ингэж Энэ амар мэргэжлийн юмтай яваад. Чи юу чи зураг бичлэгээ зураг болгож олдог үстэй. Ингээд та бүхний өмнө эрдэнэ чулуун шиг янз бүрийн уул шиг хангарах болов. Авьяасаа бэлэн болсон байна. Болоо л. Яг бол. За балаагүй байна. За ингээд энд ирсэн хүмүүстээ цагаан сарын ерөөл хүргэе. За цагийн мэнд наран хийсэн цагаан сарын баяраар цайн сумын дээж өргөн цагаалах ерөөл хүргэе. За баярлалаа, ингээд эв хаваа гайхуулж тойрч нэг үзээд ядмагхан бүсгүй маань эвслээ нэг харуулад мэндчилгээ маань болсон байна. Я одоо тэр асуулт шүү дээ. Нэр курс дээлнийхээ тухай. Тавгүй бол шууд гомдсон юм шүү дээ. Олон улсын харилцааны 3 дугаар түвшин Ганбалар гэдэг. Миний дээл болохоор Чи яа нөө. Ингээд тургыг нь манай ээж аваад, тэгээд манай нагац эгч хийж өгсөн дээл байгаа. Тэгээд толгойн гоёл нь бол энэ авиас олдсон. Тэгээд үс нь болохоор үсээ айгаад олохгүй байсан болохоор эгчийнхээ юмыг хосцсон. Ямар муу. ЭМГ 30-аас ярьж байгаа 25 таарсан. За яалт ч үгүй өндөр нас нь болохоор би энэ дээлээ нэг 2 жил, нэлээд олон жилийн өмнө 250-аас ирж 200 тавьсан. Тэгээд энэ хантайз болохоор манай нэг найзын ахын хантайз тэг аймар ах байсан юм чинь. Энэ тэлээ үсээ бас хаягдсан, тэгээд бүүн Монгол хүн үсээ хэлбэл. Энэ нөгөө үс нь манай бас найзын Карл Микель гэдэг. Энэ Карл Микель гоё, гоё, гоё. За тэгээд за өөр золионы мэдлэг хүү яах вэ? За энэ бүтэн мэдэхгүй зүгээр эхний хэдэн мадыг л авчих. Гурал дэлхий цагийн айлсан хариг нариг дүүрэн байна. Тэнгэр ятадамсаа юм бүвэ арвал ээжээ дуулан байна. Ардын Ардын хөдөө ардын Эвлэг урд жаргал эр бурхан салцсан болж хүүхдийг айлын жоохон охиныг хараад даанч нэг дуурайсан дээ хөөрхий. Тэр ингээд та бүхнийхээ өмнө хоёрдугаар курсын юун дээр наглаа хоёрыг бэлэн болоод байна. За жоохон амарсхан хоёр нь гаргачихлаа. Тэгээд дуу бол Тэр юм биш арай Үнэн. Нэг Солон байтын сайхан чинь юу дээр дураа юм лээ. За юу. Болохгүй баба. За ингээд хэлснээр тэгэхээр та яасан сайхан балгаатай юм бэ те? За тэгэхээр энэ малгай болохоор манай найз маань өгсөн. Энэ дээл болохоор манай аав их. За тэгээ болж байна. За гутал бол мэдээж тэгээд Adidas-ын гутал байгаа. Миний хош Adidas. Бандаж чи хамгийн гоё. North Face шүү. Ямар өнгөтэй? Яг. Энд яаж байгаа? За миний дээл болохоор яг энэ жил яг өөрийнхөө яг орлого хүч хөдөлмөрөөрөө авсан дээл байгаа. Тэгээд мандала би хийхдээ энэ мандалагийн хийтэй энэ нь болохоор аз жаргалыг бэлгэддэг гэсэн. Тэгээд би энэ дээлийг одоо өмсөх бүртээ гоё баяртай, аз жаргалтай өмс бүртээ энэ дээлийг өмсмөр. Тийм байна, харагдаж байна. Яг нэг зя ингээд хайрыг бол хайрыг олсон хайр гэдэг нь бүр хэцүү гэдгийг ойлгож өгсөн курсыг юунд нансал баярлалаа. Яг юм бичсэн яа. За ингээд бичлүүлээд хамгийн сүүлд сүүл мушгиж байгаа. Нэгдүгээр курсын маань Юундан Нансалмаа хоёр бэлэн болсон байна. Яг юм бичсэн яа юм. Энэ нэг мөнгийг яасан ч гаргаж буцаад гаргах л гэж. Сая шууд албаараа хараад загтаал хүрчихлээ. Магтаалын үг ингээд тэр охиныг харж байгаа бичсэн гэдэг юм. Камер руу. Юундан Нансалмаа хоорондоо их гоё алдартай хайрыг гүйцэтгэх бодит амьдрал дээр ийм болж л таараа тэрийг харуулж байна. Алтан хүн доргоор гэж орж ийсэн, дорог дурдангаар баян байсан, ваюу чатлан цаглаатай, зөжгөн дургаар талыг доргоор цагтай, талжиг доргон хоргоотой хүмүүс үжигтэй амьстай, хөр норон нэгээс малдар бацаргаа, малдар бацартай, үцэрнүүдийн төгөл төр үйл хөдлөнөрийн нааш өмсөжтэй. Үнэхээр сайхан нэг үсгийг эргээ болгохоор ирлээ. Энэ юм л бол нэг мөнгөө шилжих гэдэг. Үгүй энэ чинь холын хоорондын амьдрал. Уг нь их уран залуу юм. Харин үйл хөдлөл чи хэр урныг харъя л да. Аюу өгч. Наач чи юу Оюун Нансалмаа минь. Чи миний охин хэр сэтгэлтэй. Тэрийг дахиад нэг батлаа. Үүнийхээ 100. Аяа Аяа. Амьсгаа өөр юм шүү. Чи үл чөлөрийн нар шиг үнэн зүрхний минь гэгээ. Үүргийнхийн өмнө өргөн харанхуй гэлээ. Үнэн ч битгий өссөн үнэн зүрхний минь хайр үрд чамдаа өссөн үзэх нүдний төгөлдрөө. Энэ юм сайн хайрлаж яваарай. Ганц муу алга гадаг. Асуун байна. Ядаж шүү. Аа. За, тэргүүн залсан малгайнаас эхэлье гэж бодож байна. За, энэхүү малгай нь болохоор их яруу найрагч Нацагдоржийн Энхрийн дэргэндээ бэлэглэж байсан малгайны дээдсийн нэг нь байгаа. Үүнийг бол би тэргүүндээ залсан байна. Эмэгтэй малгай биш. А үгүй. Гэргийдээ бэлэг болгож өгсөн малгай аавдаа өгөөрэй гээд. А улсын музейгээс авсан. За, үүний дараагаар энэхүү дээл маань болохоор манай аавын маань дээл. Энэ дээл маань 30 учиртай. Манай аав манай хагдаан хувьсгалаар том талбай дээр жагсаал хийж байхдаа за яах вэ, хүмүүс дээл өмсөд байгаа юм гээд дээл авсан байдаг. Тэгээ тэр дээл нь энэ биш. А энэ болохоор урьдчилан манай эгчийн хуримаа эгчтэд авсан дээл байгаа. Тэгээ би өнөөдөр гуйж өмссөн. Яг хаа хуримаа ээж болов гээд. За, тийм байгаа. За, энэ бүс болохоор энэ 3 настай гонжин үхрийн 3 гонжин үхрийн шүгэр бүр шивж хатааж гаргаж ирсэн ширтгээ гурав давхарлаад сүжмэл удсаар шивж оёод үүн дээр гариг хийцийн мөнгөн тоногоор тоноглосон тийм бүс байгаа. За, энэхүү хорон гутал байна. Маань шүүгч цаа. Бичээр ярьсан байна. Ахад таана гэвэл авч болно. Энэ гутал болохоор анх Осама бин Ладен Италид очихдоо хийлгэсэн. За өөр. За ингээд өнөөдөр нэг иймэрхүү ирсэн маань та бүхэндээ баярлалаа. Энэ дээл. Тэгээ энэ Юндэнтэй суугаарай гэж надад өгсөн байхгүй юу? Тэгээ харин гэнэт суучлаа. Хайртай ч чамдаа. За, энэ эм чад хүнтэй өмсөөрэй гээд зүгээрээ гээд тэгээ дүүсэн чинь дахиад хүнтэй суучлаа. Энэ гутал маань Дахиж суугаа зү. Нүгүүч. Яа болоо доо, баярлалаа. За, гончуур авах хэмээг долоон авах чихийг татахаар хэл амтай болсон байлаа. Баярлалаа. За, ийхүү бид бүхний хөтөлбөрт багтсан байсан хэний өгсөн болоо. Бид бүхний хөтөлбөрт багтсан байсан тэмцээн маань ийхүү хүрээд өндөрлөж байна. За, та бүхэн маань ийш тийшээ гарахгүйгээр манайхаа ердөө 5 минут шүү заяа. За, ингээд та бүхэн хүмүүсийн ухааны эсрэг болон маань урдаа байдаг хазар ба цэцэг шиг охидууд маань бүжгийн авьяасаа үзүүлэхэд бэлэн болоод байна. Голын болсон хөмрийн залуучууд дагаж хүсээс хэсгээ мартах юм цэлмэг хамгаалах дуулахад шууд хүрсэн хэсгээ мартах юм аа. Энэ сайхан бүс бүжиг маань царай шиг сайхан бүжиг боллоо юм. Маш Oh yeah. Чамтай бол энэ удаа авчихсан. Дараа дээрээ харж байгаа болоо. Тэгээ болчихоо тараач. Би яг жинхэнэ жинхэнэ хөгжилтэй байлаа баярлалаа. Хэдүүлээ шаргал гадаа зүгээр хийсэн байна. Сая энэ миний хийсэн бүжиг. Оюун ухаанд төгсгөлийг шалгаж хамт олонныхаа дээр гарсан хүмүүст шагнал хандуулахад бэлэн болоод байна. Шагналыг уншиж танилцуулъя. Өргөмжлөл. Эрхэм мөндөд тэр танаа. Сар шинийн баярыг тохиолдуулан Хүмүүлийн ухааны их сургуулийн олон улсын харилцаа нийгэм судлалын тэнхимийн дор зохион байгуулж буй цагаан сар өдөрлөгт өөрийн авьяас билэг хур түлж авхар самаг уралдуулан бусдыгаа манлайлан байр эзэлсэн тул энэхүү өргөмжлөл гар долов тэнхимийн хэрэглэгч эс оюун дэлгэр гэсэн байна. Ингээд Тэгээд шээс дэх тэмцээнд нэгдүгээр байрыг эзэлсэн хүн бол дөрөвдүгээр түвшин Гандүш. Уучлаарай, Шагай. Шагай тэмцээн маань ялагч Гандүш. Ой, хүн энэ чинь амар ашиг юм. За. Алга таш гулалтай юм байна. Энэхүү эрүүчийг уян намархай байдал хөөрхөн инээд ухаалаг харцаараа та бид бүхний зүрх сэтгэлийг булааж Нансалмаа гэх нэр хүндтэй цолыг хүртсэн хүн бол яахын аргагүй хөөрхөн байсан, яахын аргагүй ялдан байсан. Хахал хайр хүрмээ. Нансалмаа Оюунболор. Уушиг түшигтэй хангай шиг хангар залуу Юндэг Хантүшиг. Яахын аргагүй юм чинь Юндэг Нансалмаа гэдэг бар байсан үлээ. За, анхаарай, анхаарай. Энэ миний гарч байгаа бол өнөө энэ үдшийн энэ үйл ажиллагааны хамгийн том шагнал. Энэ шагналыг авсан анги шинжин явах том гэдэг зүйлийг өвөртлөөд харих ёстой юм байна. А гэхдээ уучлаарай, нэг алдаа гаргасан маань яасан бэ гэхээр шилжин явах зам болох нэмэг. Шилжин явах замаа та бүхэндээ хариулах өнгөтэй үүдтэй арай илүү гоёор өгье гэж бодоод засвар төрсөн боловч юу хаанаа яваад байсан. Тэгэхээр та бүхэндээ нэг юм уу 2 хоногийн дотор гүйцэл төлөв өгөх юм байгаа шүү. Тэгэхээр шалгарсан хамт олон маань ангиараа гарч ирээд өргөмжлөлөө аваад энэ эдийг гэртээ аваад явна шүү. За. Бодлоо. За, онооны садаг. Өнөөдөр энэхүү 2 3 4 гэсэн дөрвөн баг бүлэг болж хоорондоо өрсөлдөж тэр хугацаанд тэмцээн уралдаан болон за буул гэдэг ч гэдэг юм уу маш олон төрлийн нэр бүгд өрсөлдсөн. Тэр бүгдийн задаргааг нийт дүнгээрээ нэгдүгээр курс 80 оноотой. Хоёр Онооны нийт хамгийн багатай 2 онооны хүрээд хал халуун тэмцээн өнөөдөр гуравдугаар курс маань баяр хүргэе! Ийхүү онооны маш ойрхон гал халуун тэмцээн өртөн дээрээс өөртөө итгэлтэй илүү цогцол барьж чадсан учраас 3 дугаар курсийнхэн маань ямар болсон бэ? Энэхүү нэг өдрийн хугацаанд хөгжилтэй, нээлттэй баясгалтай явсан энэхүү арга хэмжээгээр албан ёсоор энэхүү өндөрлөж байна. Та бүхэн бид бүгдэд зохион байгуулсан арга хэмжээ сайхан баясгалан гэж бодож байна. Ингээд хаалтын үгийг та бүхний өмнө хэлмээр байна. Дөрөвдүгээр курсын маань нэрийг нийлэх хэрэгтэй угаасаа бүгд мэдж байгаа. Ангийн дарга. Албан ташаач. Энд хүрэлцэн ирсэн бүх хүмүүстээ баярлалаа. За мөн оролцсон Эрдэнэ Асланаа за бүжиглэсэн авьяаслаг оюутнууддаа маш их баярлалаа. За тэгээд энэ үйл ажиллагааг бол манай өмнө жилийн төгсөлтийнхэн маань зохион байгуулж ирсэн. За ингээд энэ жил бид нар зохион байгуулаад за тэгээд төгсөөд яваад өгнө. За ингээд дараа жил бол манай ингээд гурвынхан маань зохион байгуулаарай. Бүр гоё зохион байгуулаарай гэж. За тэгээд ингээд модон могой жилдээ бүгдээрээ элгээрээ энх амгалан төрлөөрөө төвшөө амгалан эрүүл энх юу сасан есөн усан биелэх болтугай гэж хүсье. Баярлалаа. Энэхүү бид бүхэнд дууссан байна. Баярлалаа.